өдрөнөндөө өглөөний мэд. Тэгээ би өнөөдөр нэг эсэргүй юм ярьчихье заа. Тэр өө миний дотоод бодол шүү. Би нэг эсэргүй юм ярьчихье. Тэгэд уурлах нь уурлна гэж. Дургуур өрх нь хүрнэ л гэж. Ер нь бол би яг ингээд бусад хүмүүс бол таанар таалагдах гэж их жүжиглдэг баг. Та нарын амыг дагуулж худлаа ярьдаг баг. Миний төр ёслого мослого чамд ерөөсөө хамаахгүй. Чи өөрөө цэргээ алба хаацсан юм уу? Гүлөгөн. Чамаа бодвол би цэргээ алба хаацсан.
зөө баг даргаж суултаа. Хороо цэргийн өмнө тог барьж халахдаг байлаа. Ёслогоо чамаар заалгахгүй зөө биз даач. Цаад эхэлт юм уу л үнэ. Нэг эсрэг үе юм ярина. Та нар юу ч таалагдах таалагдахгүй хамаа байхгүй. Би тэгээд нэг хүн таалагдах гэдэг. Нэг бидстай нэг Польшийн жүжигчингийн зургийг шатсан болдоо болдоо гэдэг нэг бидстай. Энэ тороол юм шиг байна. Өөрийнхөө зургийг тавьж чадахгүй. Амнаас чухал үйлс гэж киноны гол дүр. Польшийн киноны гол дүрийн зургийг шатсан. Тэгэлгүй байдгийг ослогоч болохгүй юм. Миний яаж ослох ч юм дамаагүй шүү дээ. Юм болгоныг л өөлж идэг. Та нарт юу таалагддаг юм байт юм? Ха? За би энэ удаа яагаад эсэргүү юм ярих гэдэг нь бол бал даргын тухай ярина зөө. Цэдэн балын тухай. Өөрийнхөө олж мэдсэнийг ярина. Зөө. Үтэ. Нэг юм бичээр бал дарга гээд ороод ирэх юм би төвхтэй. Бурх юм уу тэр чинь? Терминатор байсан юм уу? Балдарх хятадуудыг бүгдийг нь гаргасан гэдэг юм. Балдарх бүгдийг нь хөөсөн, балдарх тэгсэн л гэдэг юм. Гэхдээ зүгээр Монголын хооланд Монголын угаатсанд угаатсыг долоо мөрөөрөө долоогоороо гэж бичсэн доорл. Бөөнөрөө балдарх гэж орж ирээд байгаа юм. Монголоос яаж явсныг мартчихсан юм. Цэдэн бол дарга Монголоос яаж явсныг та нар мартацсан уу? 90 91 92 онд монголчууд бал дарга руу яаж исэн мартацсан уу? Тэрний хийсэн бүх фактын дэлгэж тавиал. Урагч байсан шүү дээ. Үндэсний дайсан байсан шүү дээ. 30 жилийн өмнө. Тэгээ одоо яагаад бурхан болчихов? Би бол бал даргаыг үндэсний дайсан ч гэж үзэхгүй, бурхан ч гэж үзэхгүй. Байдгал нэг дөрвөд ястдаг. Их зальтай. Олон жил амьдарч чадсан, орсуудын ивийг олж чадсан тийм зальтай ухаантай л дөрвөд. Тэрнээс биш тэр бурхан байгаагүй шүү, терминатор байгаагүй шүү. Хятадуудыг нэг хоморголон гаргасан. Энэ бол Орс хятад хоёрын хоорондын маргаанаас болсон. Орс хятад хоёр муудалцаа байвал бид нарт сайн. Орс хятадууд хоорондоо Орс улс хятад улс хоёр хоорондоо муудалцаад байх тохиолдолд монголчууд дандаа хожиж исэн байдаг. Орс хятад хоёр эвлэрсэн тохиолдолд монголчууд дандаа хохирсан байдаг. Энэ хоёр чи эвлэрэл монголчуудыг гараад идэв шүү дээ. Нөгөө ихтэйэр үед хоёулаа халуулж исэн баггүй юу? Орс ч биднэрт хядуулж исэн, хятадууд ч хядуулж исэн. Энэ хонзонгоо энэ хоёр чин хоёр талаас аваад идэх байхгүй. Орос хятад хоёр муу. Оросууд Монголыг 100% хамгаалдаг байсан. Бүх талд оросууд хамгаалж байсан. Тэгээ Орос хятадын харилцаа муудаал хятадуудыг хөөсөн шүү дээ. Тэр таа нарын бурхан шиг шүтээд байгаа цэдэн бал дарах чинь хөөж дийлэхгүй, барахгүй. Угаасаа Оросын утсан хүүхэлдэй байсан. Гэхдээ юм бичгээл одоо би бол бал дарга гэдгийг би амар олон сонсож байгаа хөөхгүй. Би сүүлийн 5 6 жил бол бүр амар итгэхтэй сонсож байгаа. Тэгээ дуугаа уугаа тахлаар одоо бүр саагсалзаал тэр бал дарга ч одоо бурхан байсан эсвэл одоо терминатор байсан гэж ярих гэж тахын. Зүгээр л нэг залтай дөрүүд шүү дээ. Би дөрүүд Монгол халах гэж хуваах гэгүй шүү. Яагаад Оросууд дөрөвд хүн тавьсан? Яагаад Монгол улсыг 42 жил дөрөвд хүнээр удирдуулсан? Энийг мэдж байгаа юм уу? Энийг мэдж байгаа юм уу? Аа? Яагаад дөрөвд хүнээр 42 жил Монгол улсыг удирдуулсан бэ? Хм? Яагаад дөрөвд хүнээр? Яагаад бүрээд хүнээр? Яагаад хотхоод хүнээр? Яагаад захчин хүнээр? Яагаад үзмчин хүнээр?
Монголд 30 гаруй төрлийн ястан байгаа. Яагаад бусад ястангаар нь өдөртуулхгүй? Яагаад яг дөрөвд хүнээр өдөртуулсан бэ? 42 жил. Энийг мэдх юм уу та нар? Хм? Андрей Антонович Герченкогийн хэлсэн үгийг мэдчихэв үү? Хм? Андрей Громенкогийн хэлсэн бичсэн үгийг мэдчихэж байгаа юм уу? Висичлав Мулатовын үгийг мэдчихэж байгаа юм уу та нар? Хм? Юу гэж хэлсэн? Дөрвөн ордуудыг 3 хуваа. Халимаг, Туваа, үлдсэн нь Монголд үлдээ. Дөрвөн ордыг битэн нэгтдэг. Тэгээ 3 тасалсан. Дээр нь халах хүнээр Монгол улсыг битэн өдөрт бол. Хазгар гиндингээс ахуулаад балгын дуусаагүй байгаа. Хазгар гиндин амар сайдаас ахуулаад. Бодо данзангаас ахуулаад. Халах дөрөвдүүд хоорондоо их таарамж муутай. Тийм учраас дөрөвд хүнээр төрийг бариул гэдэг үгийг та нар сонссон уу? Аа. Андрей Антонович Герченко зүйл социалист бүгд найрамд холбоотулсан улс төрийн төвчөний гишүүн байсан. Сайд байсан. Андрей Громенко, Висичлав Мулатов эднэрийн үгийг олж уншаарай. Мулатовын тэр цэдэм хин Сталин тайлбарлсан дөрвөд хүнээр Монголын төрийн тэргүүнийг болгоо гэдэг. Наадахч юм бол чиний хувийн бодол. Орос хоёрын Оросд хохироочгүй улс орно тусгаар тогтнолоо алдчихгүй юм шиг дав сужирын тааруулж явсан хүн гэж хувьдаа боддог. Цэдэн бол дарга 3 удаа Орос улсад өргөвч өгсөн. Нот бичиг илгээсэн. Зүйлтот улсын республик болё. Нэг республикч юм болё. Нэг мож чин, нэг улс чин болё. Танай улстай манайх нэгдэе гэж. Оросод илүү одоо аюулыг мэдэрдэг учраас хятадтай шууд хил залгаа байвал хилийн мөргөлдөөн дуусахгүй. Цэргийн ажиллагаа жижиг шижиг мөргөлдөөн дуусахгүй. Тэгэхээр Монгол улсыг тусгаан зөвшөөрүүлээ жирийн ус болгоё гэдэг дээр Оросод бацсагсод цэдэн бол даргын хүсэлтийг хүлээж аваагүй байдаг шв. Чи бол худлаа бодож явд юм байна. Цэдэн бол дарга Оросод дагаар орё гэж 3 удаа хүсэлтээ өгсөн байдаг. Маш том газар нутгийг өгсөн. Инглиэгэд би хооронд нь муудалцуулах гэдэг юм биш үү? Би үнэн л хэлж байна. Платова. Цэдэн бол Платова. КГБ-гийн тагнуул. КГБ-гийн тагнуул. Цогцломоготой суулгах гэж ирсэн. Суулгаагүй. КГБ-гийн тагнуул бэлтгэгдсэн юм ирсэн. Та нар сайн дээр найрамдсан барьж өгсөн гэж бодож байна. Филатовгийн даалгаврын хамгийн том даалгавар нь юу вэ гэдэг нь? Монгол улсад хэрэгжүүлсэн. Тагнуулын үйл ажиллагаа. Нүүдэлчин соёлыг устгах байд. Бүгдийн фалантаж орлон суулгаад тавган тоол хөдүүлээд малчит муухай, малчит муухай, малчит бүдүүлэг, хот суурин гоё гэд нүүдэлчин соёлыг таслах гэж дандаа малчин хүүхдүүдийг пенерэн цэсэнд очиж хомроглон авчирч амраадаг байсан. Нөгөө хүүхдүүд нь найрамд цэсэнд очиод амьдрах ийм гоё, Орос улс ийм гоё гэж бодож очиод тагштай бантангаа, тагштай борцтой шүлээ хараад ярваж эхэлсэн. Монгол улсын газар нутгийг хэд тарамд болсон? 18,324-21 сум болоход. Монгол улсын эдийн засгийг баг байлгах гэж.
Оросын явуулсан бодлого шүү дээ. Тэгэхээр одоо юу гэж хэлэх гээд байна гэхээр бал даргаыг одоо яриахаа болно. Пост оруулахаар л доогор бал дарга гэж ороод ирэх юм. Бал дарга хаттуудыг хүмсэн гэдэг. Тэр би хэлсэн шүү дээ. Тэр цэдэн бал дарга хөөгөөгүй маа. Бийлэхгүй. Орос хятад хоёрын харьцаа муудаад Монголоос бүх хятадуудыг гаргасан. Оросууд гаргасан. Оросуудад баярлалаа. Тэр үед тэр цэдэн бал байна уу? Ямар бал байна уу? Хамаагүй. Хинч байсан Оросууд хятадуудыг хамарглан гаргах байсан. 90 он цэдэн бал даргаыг яалаа бүх вахтуудын дийлгэсэн шүү дээ. Монгол улсын эсрэг хийсэн бүх гинт хэргийн дийлгэл цэдэн балыг Оросоос авчирыг. Монголд авчир цаазлаа. Яг одоо Элбэг дорчийг цаазлаа гэж байгаа шүү дээ та нар. Элбэг дорчийг цаазлаа. Хүзүүгүй пизда. Хүзүүгүй пизда Монгол улсыг хохироож гинэ. Алж гинэ. Хүзүүгүй пизда бол үндэсний ургагч. Элбэг дорч пиздахийг л алъя л гэдэг байгаа юм шүү дээ. Гэхдээ яг энтэй адилхан 30 жилийн өмнө та нар бүгдээрээ л цэдэн балыг алъя гэж хэлсэн шүү дээ. Одоо мартцсан. Цэдэн бал бол Монгол улсаас асар том газар нутгийг Оросд бэлгэлсэн. Оросын гар хөл цэдэн балыг л алъя, аваад тэр цаацлыг чагсаал цуглаан бөө юм болж исэн юм сте та нар. Одоо энэ Элбэг дөржөөс илүү үзе ядчихсан шүү дээ. Би мартаагүй байна. Миний ухаан санаа эрүүл байна. Тэгээд дараа цэдэн балын дараа бас хааныхын дарга тавьсан. Бас увсаас баяд хүн тавьсан. Халахуд нь баядуудтай дөрвдүүдтэй дургуу гэдгийг мэдээд Оросууд хэрэгээр бодлогоор тэднийг тавилдсан мэд. Ойлгосноо? Яг мундагта, лагда, ирлэг их орончтой айдгуудэн их ингээд Монгол улсыг 42 жил удирдсан шиг битий ярь. Битий тийм үлгэр ярьж хүмүүсийг итгүүл. Мэдээ одоо бүгдээрээ итгэдэг болсон. Залтаада олон жил амьдэрсэн шүү дээ. Үнэхээр их оронч хүн байсан бол цэдэн бал дарга дороо Оросод очиод буудуулчих байсан. Монголын үе үеийн их орончдыг Оросод аваачаад хороочиж. Тэгээд цэдэн бол хороогдоогүй 42 жил удирдсан гэдэг чинь амьд үлдэх аргаа олцсон хүн гэсэн баггүй. Инглиэгэд намайг та нар үгүй ядуул яд. Би та нар таалагдах гал та нарт долгинол та нарын амийг дагуулаад цэдэн бал даргаыг худлаа магтаад чадахгүй. Халхуудыг дээшээ гаргахгүй гэж зорилгоно. Халхууд бол маш аюултай хүмүүс. Халхуудыг л юусоо дээшээ гаргаж болохгүй. Зорилго нь бол тийм байсан. Хоорондоо нэг мөнхийн дайсагнадаг дотоодын хоёр том ястан. Зүгээр л бүхэндээ бүхтэр хар. Үндэсний бүхтэр л хар. Цэдэн бал даргаыг намын төв орооны нарийн бичгийн дарга байхад Баян мөнх аварга заалны барилдаанд төрүүлээд аврах цол авсан. Заалны барилдаанд төрүүлээд аврах цол авсан. Мөнх ат аварга улсын наадамд 3 удаа төрүүлчихэд ахад аврах цол нь өгөхгүй гэсэн шүү. Ашлын цолтой л байлгаадсан. Тэгээ мөнх ат аваргын үг үйдэг штеп. Энэ жилийн дөрөвдөгөө төрүүлнэ. Аварга цолын минь өгөхгүй би сумын наадамд очиж барьлаа. Сумын наадмын бай даагийн минь битий булааж аваараа гэж өөрөө омглон хүмүүс агсан тавьсан байдаг. Цаагаараа энэ юу юм гэхэл зүүнийн магнаад гарах гэж. Зүүнийн магнаага алдахгүй гэж. Зүүнийн магнаа дандаа халахын бөхчүүд гардаг байсан байлээ. Зүүнийн магнаад ерөөсөө энэ багуудаа гаргадаг, баг ястангуудаа халахуд гаргадаг байсан байлээ. Тэгээ заалны барилдаанд Баян мөнх аваргыг төрүүлэнгүүт заалны барилдаан шүү дээ. Төрүүлэнгүүт нь аварга цол өгөөл мөнх аваргыг ашлын цолтой байлгаад байна гэдэг чинь зүүнийн магнат гарах гэсэн санаа л байсан. Сүүлд хоёулаа хөксөрдсөн. Мөүй аваргын бие маш муу. Баян мөнх аваргыг наадмын дээр ирсэн гарах гэж байна гэхэд мөүй аварга хүнээр төвшүүлээд ирсэн. Зүүнийн магнаага алдахгүй гэж. Одоо тэгэл бодоор цэвэр арвдангаас ингээд ахуул. Цэвэр арвдан гин юунес Батцуур авиргаас ахуулаад Батцуур авиргаас хэн авсан? Буур жангаас хойш ингээ хөөлд. Зүүний магнаг. За одоо бол
Энэ бол хагарал магарал ярьж байгаа юм биш шүү. Энийг зөвөр ойлгоорой. Одоо бид нэр тэр дөрвөд байна уу, халах байна уу, захчин байна уу, хотход байна уу, уранхай байна уу, юурээс хамаахгүй. Бид нэгдэл Монгол гүрэн бий болж байгаа. Монгол улс. Монголчууд хоорондоо хагаралдаал байх тусмаа улам л хямраад ирсэн. Би миний хэлэх гээд байгаа юм зүгээр л цэдэн бал дарагын үнэн гэлийл гэж бодсон. Ингээ олон удаа ингэ дахлаар чинь бүр залхмаар юм байна шүү дээ. Шаал худлаа түүхийг үнэн болгож яриад. Үнэндээ бол урагчил байсан шүү дээ. Үнэхээр их оронч байсан бол жил болохгүй л орсуудад алуулах байсан шүү дээ. 42 жил амьд үлдэнэ гэдэг бол их ухаантай хүн байж амьд үлдэх, амьд гарах. Тэрнээс нь их баатартай, терминатортой Монгол улсыг хамгаалаад байсан юм байхгүй шүү. Би дахин дахин хэлээ зөө. Та нар 30 жилийн өмнө яг элбэгд орч шиг, яг баяр цогч шиг халаадаг муулгач гэж хэлсэн. 42 жил дарлуулсан түмэн хонзонгаа авах гэж хэлсэн. 42 жил цэдэн бал дарахт дарлуулсан хүмүүс хонзонгаа авах гэж хэлсэн. Юу гэсэн үг юм? Хаа юм уу? Монголын түүхэн 42 жил хаан хишрээн суусан хэн байгаа? Ха? Орсуудын захиалгаар 30 хүүхэлдээгээр л 42 жил болсон шүү дээ. Эртээ сайн дэ болоог одоо энийг магтахаа байл. Одоо дөрөвдөн ч байна, халахын ч байна, хамаагүй зөө. Зүгээр л эвлэлд нь нэгд. Би зүгээр ингээд нэг пост оруулахаар л дандаа. Та нар тэр Андрей Антонович Гирченко, Андрей Гримко, Висчлав Молотов эднэрийн тэр үгийг олж уншаарай. Зөө. Монгол улсыг халах хүнээр өдөрдүүлж болохгүй гэдгийг. Монгол хүнийг дөрөвд хүнээр өдөрдүүл. Тэгжиж халахуудыг дарна гэж. Ийм бодлогоор дөрөвд хүн. Дараа нь тэгэл Баянмөнхт, Батмөнхт дараа. Одоо та нар хардаа. Цэдэн бал даргын тухай уран сайхны кино хийсэн. Шаал худлаа түүх. Батмөнхт даргын тухай шаал худлаа түүхээр уран сайхны кино хийсэн. Одоо илбэгдэрч яаж чинь Украинд очиод далбаа нөмрөөл яваад байгаа юм зүгээр. Украинд очиод нүвар гэл үндснээсээ урвчаал яваад байгаа юм зүгээр. Тийм л байсан шүү дээ. Үний юм үннээр нь залуучуудтай хүргэлтэй. Одоо ч ихэн сайхан их оромжтой байгаа шүү дээ. Монгол улсын төлөө. Би ийм худлаа юм ярих болцоо та нар зөө. Би та нарт та нар таалагдах гал та нарын хандлагыг авах гал яг худлаа түүхий чинь үнэн үнэн гэл та нартай нийл цэдэн бал даргаыг магтаал өста бурхан шиг амтан байсан агуу байсан хятадуудыг өста алж ийсэн гэ худлаа шааж чадахгүй зөө юу инглиэгээ та нар намайг дэмжихгүй л дэмжихгүй л үз хараавал хараан л үз над юрээс хамаахгүй би та нарт хэлсэн та нарын итгэж болох цорын ганц үний ярих хүн одоохондоо би байгаа шүү гэж Тэгсэн чинь намайг бал дарга хятадуудыг гаргаагүй маа ахын дүү. Орсууд гаргасан юм аа гэж хэлсэний төлөө шаа маа пизда мизда банд манд юу ч мэдэхгүй юу гэнэ өстөө. 9 шидээр хараагаал над руу чинь. Тэгээ одоо энэ сошиал чи хятадын торолууд их байгаа. Хятадын хүнснийхэн. Өмхий дөрвөд өмхий халах гээл халах дөрвөдөр нь хувааж хэрэлдүүлэх гээл. Энд битээ автаад хоорондоо хэрэлдээд. За цэдэн бал даргын хувьд бол би өөрөө үннийг л хэллээ. Би хэлсэн шүү. Андрей Антонович Гирченко, Андрей Громенко, Висчлав Молотов гэд зүлтөө толсын улс төрийн давчанд үсэн гурван хүний барьжсэн бодлого тэр Сталин зөвлөжсэн зөвлөгөөнүүд нь байдаг шүү дээ. Халахуудыг дөрөвд хүмүүсээр өдөртуулаа. Халах хүний хизээч төрийн дэргэнд байлгаж болохгүй гэдэг юм зөвлөгөө байдаг шүү. Фантастик продакшны 62 буюу цурам ажиллагаа кино ер нь хэр үнэн бэ? Худлаа. Хамгийн худлаа.
зүгээр л одоо фантастикийн бол нөгөө монголчуудад хятадуудаа дургу, хятадуудаа үсээ яснасаа дургу. Тэгэл энэ дургу үзэл дээр нь тоглолт хийж л мөнгө олох гэсэн бизнесийн арга штэ. Тэрнээс биш тийм нэг цэцэрлэгийн хүүхдээс дор зохион байгуулалттай хятадын коммунист, хятадын тагнуулын газарч гэж юу гэдгийг нэг панаалтаа өгөөдтэй худлаа. Ерөөсөө зураг киноноос ганцхан авах юм байгаа. Зураг хоёроос зураг авалт маш сайн болсон. Нээс зохиол чацаг, жүжигчдийн ур чадвар навш. Угаасаа ур чадвар муутай жүжигчдэлтэй, сайн жүжигчдэл биш. Зүгээр азтай залуучууд эффект аваад өөрсдөө гоё зүв маркетинг хийгээд мөнгө олдог хэрэглэл болгоцсон. Мөнгө бол одоо бизнес, урлаг биш, бизнес гэж харж байгаа. Кино бол мөнгө олдог хэрэглэл болгож коммершл кино тийм л юм. Нээс би бол одоо зохиолыг сайн гэж хизээч хэлэхгүй, найруулгын ажлыг сайн гэж хэлэхгүй, жүжигчдийн дээр жүжиглж байгаа техник, технологийн сайн гэж хэлэхгүй. Тэдний дотор ганцхан сайн жүжигч харагдаж байгаа. Юусе ялгарч байгаа, чирж алж байгаа. Тэр бол ариун бэмб гэж жүжигч. Ариун бэмб бол угаасаа л мундаг жүжигч нь л дээ. Бусдангаасаа бол уур чадвараараа ялгарч харагддаг. Чирж алж байгаа гэж тоглолт нь. Тэгээд сайн жүжигчд бол биш фантастикийн уур чадвараа хэвд бол байдаг л нэг дундаж, сууч төгсдөг дундажил жүжигчд. Өөр өөртөө маш сайн маркетинг хийгээд энийг мөнгө болох арга болгож чадсан, ард түмний халаасыг зөв зэксэрч чадж байгаа залуучууд. Хийж байгаа юм чи зэксэргээс яах вэ? Тэрнээс биш энэ илгэн шттэ. Зурм өдр зохиол мохоол бол. Яах зүгээр кино мэдхгүй хүмүүст бол гоё л байх л та. Угаасаа кино мэдхгүй хүмүүс зөрүүлж тэдний мөнгийг хаослох гэж хийсэн юм чинь. Зорилготой бол хүрсэн бүтээл. За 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 за. За иймэрхүү байх шүү. За ингээд би бол одоо үнэхээр миний нэвтрүүлгийг одоо гаргахгүй байгаа ч юм уу. Сүм маш олон надаас нүүр боруулж байна. Маш олон цухтааж байгаа. Бүр жижигэн жижигэн шалтак хэлээл. Мөн юм уу яруу найрагчд ба нөхөлт цухтаасан. Би уг нь яруу найрагчтай гоё өндөрт өргий Монголын тухай шүлэг уншуулээ. Монгол бахархал, Монгол омогшлоор нь гоё шүлгийг уншуулад нэвтрүүлгийнхаа коллаж болгоод цус цэвэр нэр цэвэр нэвтрүүлгийн дундар Монголыг магтандуулсан, Монгол хүмүүсийн үүх түүхийг ярьсан. Хачин гоё нэ яруу найрагчдаараа чимэглэе гэж бодсон чинь. Хачин гоё юмнуудаар чимэглэе гэж бодсон чинь манай яруу найрагчд эхнээсээ нэрээ татсан. Нэрээ татсан. Таны найруулсан ямар кино? Миний найруулсан ямар ч кино байхгүй. Ерөнхийдөө би кино хийе гэж бодож байгаа. Өөрөө удлаа шүүмжил сууж ахаар ер нь кино хийж үзье гэж бодож байгаа шүү. А тэгэл надад мөнгө байхгүй. Надад мөнгө байхгүй. Энэ хүмүүс чинь мөнгө олдог хүмүүс чинь тустай байд юм байна. Хүнийг панаалдаж чаддаг, хүнийг сэгсэрч чаддаг, хүнээс мөнгө салгаж чаддаг. Одоо энэ фантастикийн чинь ерөнхийдөө хөрөөсөхөөс 3 тэрбум төгрөг салгасан сураг байлээ. Гэтэл энэ дам яриа л да хүнээс сонсоход. Бид нэг чинь ингээд танил талаараа ингээд мөнгө төгрөгө яриад авчдаг. Надад 3 тэрбум мэтэл кино хийгээч гээд 30,000 төгрөг өгч хүм байх. Надад тэгээ мөнгө гуугаад явж явах тийм амны пигүрч байхгүй. За тийм байна. Тэгээд яруу найрагчт маань ерөнхийдөө зүхтаасан. Ямар шалтгаан хэлэхгүйгээр бүгд алга болсон. Би уг нь цус цэвэр нэр цэвэрд нэвтрүүлгийн дунд дурстай. Монголчуудаа босч иртэл гой гой шүлэг явуулъя гэж боддож. Өнөөдөр би яруу найрагчтай бичих ёстой байсан боловч яруу найрагчт нь бүгд алга болсон. Яруу найрагчдыг би юу нэ урагч гэж мэднэ л дээ. Худлаа л наана чээжээ балбал шаагаад байгаа болохос яг тулсан газар бол урагч нар байдаг. Тэгээд их гой гой ярьсан. Одоо хараарай та нар. Ерөнхийлөгчийн зөвлөх нь яруу найрагч, их хурлын гишүүн нь яруу найрагч. Тийм биз? Энэ тентхийн албан байгууллагуудын дарга нар нь яруу найрагч. Бүх яруу найрагч. Одоо энэ хин мөнх батхаар гомболдогийн мөнх цэцэг хиний мөнх бат гэл нэг хоёр нэр их хуралд байж гин. Тэгээ сумын төвийн засаг дарга яруу найрагч, театрын дарга яруу найрагч, ядаргат музейн дарга яруу найрагч, бүгд яруу найрагч дарга нар. Тэгэхээр арман бичдэг нэг ч дарга байхгүй. Жүжиг киноны зохиол бичдэг нэг ч дарга байхгүй. Хүүхдийн зохиол бичдэг нэг ч дарга байхгүй. Орчуулагч хийдэг нэг ч дарга байхгүй. Тэгэл их хурлын гишүүдийг дагаад дандаа яруу найрагч шааждаг. Тэгэл хөдөлмөрийн баатар яруу найрагч
Чингис хааны одон аав нь Яруу найр гэж, Төрийн шагналын аав нь Яруу найр гэж, соёлын гавья цэцгэлтэй аав нь Яруу найр гэж, хөдөлмөрийн гавьяаны улаан түгээ одон аав нь Яруу найр гэж. Нөгөө Арман бичдэг хүмүүс нь сураггүй, жүжиг киноны зохиолчд нь сураггүй, орчуулагчд нь сураггүй, хүүхдийн зохиолчд нэг шагнал авдаг. Тэгэл Яруу найр гэж л байгаад байдаг. Навши. Э нэг шагнал. Хичнээн Яруу найр гэж хөдөлмөрийн баатар болж байна. Бид нар Арманаа бид нар бичээл байгаа. Бид нар жүжиг киногаа болсон болоогүй бид нар үүрээ дүүрээ бичээл байгаа. Хүүхдийн зохиолоо бичиж байгаа. Орчуулагч нар маань сайн зохиолоодыг орчуулж л байгаа шүү дээ. Бид нарт ямар ч шагнал арай алга байдаг. Тэгээ Монголын зохиолчд ивэл Яруу найр гэж хуваагаад авцсан. Дотор нь хоёр хуваагаа хийцэн. Энний фрагт тэрний фрагт. Өнөөдөр эх орноосоо урвсан. 10 дугаар богдын мэдээллийг худалдсан гэдэг хэрэгээр Яруу найр гэж баригдчихэ. Би уг нь одоо нэрийг хэлээд яах вэ? Би уг нь гойсон. За найз нь миний нэвтрүүлгийг ингээд дэмжиж ирээд нэг сайхан шүлэг өгөн шат өгөөч гэсэн. Уг нь л заа гэсэн. Тэгэд яг бичих болсон чи бүгдөө цухтахад алга болсон. Тэгээ эдний цааштайх нь ажил одоо нөлөөлөх. Эдний одоо цаат юмд нь хор учруулах учраас эдгээр өөрсдөө хятадуудтайгаар эвлэрч ирлийн цурлын зүйтэйхэн халаасны хүмүүс болж байгаа юм уу? Яаж байгаа мэдэхгүй ингээд цухтахад алга болсон. Өнөөдөр би одоо зураглаачаа бэлтдсэн байлаа. Эвлүүлэгчээ бэлтдсэн. Найруулагчаа, эвлүүлгийн найруулагчаа бэлтдсэн. Бүх юмаа тохироод өнөөдөр бичлэгээ хийнэ гэжсэн чинь ингээд бүгд алга болсон. Яруу найрагчд бол ийм хүмүүс үүдэн шүү дээ. Ийм жижигхэн. Өчүүх. Тод тарих жижигхэнтэй. Тэг хил ам нь гүйцэгддэг. Аа бэлэн цэцүү хөхтэй хэрэлддэг ийм хүмүүс л. Монголын уран зохиол, Монголын яруу утга зохиол, яруу найрагчдаар зүүрлэхгүй. Яруу найр гэж ойлгохгүй. Монголын үзүүлэх урлагийг, Монголын тайзны урлагийг та нар хошин шогийн жүжигчд гэж хүлээж авахгүй. Яа, би одоо хүн ярихгүй зэ. Хүн ярихгүй. Би та нарт хэлээд нь шүү дээ. Би өнөөдөр дургуй өрөөд би яруу найрагчдад хэлж байгаа юм зэ. Өмнө нь ч би зөндөө хэлчихсэн. Монголын зохиолчдын ивлийн 90 жилийн надад урилга ирсэн очсон. Тайзан дээр 20 хэдэн сууж ирсэн. 20 хэдэн сууж ирсэн. Бүгд яруу найрагчд. Хөдөлмөрийн бааtruуд нь яруу найрагчд. Төрийн шагналтууд нь Чингис хааны одон, соёлын гавья цэцгэлтэй. Төрөөс авч болох бүх төмрийг аан яруу найрагчд аваад зүүцсэн. Чэйж рүү нь буудуул ингээд сум нэвтрэхэрэгүүд төмөр тэмдэг зүүцсэн. Дандаа яруу найрагчд. Тэгээ шагнал болсон чинь нөгөө яруу найрагчд ээлжлээ нэг шагнаад. Тэгэл их хурлд дандаа яруу найрагч нэр дэвшинэ. Байгууллагын дарга нар удаа дандаа яруу найрагч чичирнэ. Хор найруулна яруу найрагч нар. Хов ярина яруу найрагч нар. Ийм бол. Тэгтэл нөгөө Арман бичдгүүд нь. Арман бичдгүүд нь. Орчуулагч нар нь. Жүжиг киноны зохиолчд нь. Хүүрнэл зохиолчд нь чив чимээгүй анергүй. Мөрөөрөө Арманаа бичээл. Тэгээ Монголын зохиолчдын ивлэлийн дарга үе үеийн дарга нар дандаа яруу найрагчд. Монголын зохиолчдын ивлэлэр яруу найрагч чигцэн. Яасан ч олон юм. Тэгэл нэг нэгнийгээ хагу гэл. Нэг нэгнийгээ хөөргөл. Өөртөө дуралцсан. Амар яг хүмүүс байдсан шүү дээ. Цаанаасаа. За одоо шүлэг бичнэ. Шүлэг бичгээд эднэрт юу хэрэгтэй? Зүгээр л гудамжинд уншицсан ч болно. Бааранд ороод бааранд халтсан залуучуудад шүлгээ уншиж өгөөл архи наваал уучиж болно. Эднэрт баг хэрэггүй. Эднэр айгүй эго хүмүүс байхгүй. Хувийн тогтолтой. Амбиц өндөртэй. За жишээлбэл би жүжигийн зохиолч. Би жүжиг үчээр би гудамжинд жүжиг уншиж болохгүй. Хинч сонсохгүй. Надад театр хэрэгтэй. Тэмэж би жүжигээ тоглуулах нь тайз хэрэгтэй. Жүжигчин, хөгжимчин, бүжигчин, дуучин. Надад гагнуурчин, оюутлчин, гэрэлтүүлэгч, бутафорчин, надад бүх юм хэрэгтэй. Тэгэхээр би жүжиг бичгээр би багаараа ажиллаж чаддаг. Бусад хүмүүсийг би сонсдог, ойлгодог. Мэргэжлийн онцлогод байна. Яруу найрагчд бол тийм биш. Би өнөөдөр дургуй өрч байгаа хөөхгүй. Өнөөдөр би 3 яруу найрагч, 4 яруу найрагч дуудсан байсан. 4 яруу найрагчаа бичнэ. Ядаж найргуудаа бичиад монтажлж хийх гэсэн чинь ингээд бүгд сэндэд хариу өгөхгүй алга болчихчих.
Би бүр хэлсэн яруу найрагчд руу хэлсэн. Та нар цагаал хэлчих. Би бүр машинаар үйлчлээ. Машинаар очиж аваад энд авчираад хооланд оруулаад тэгээ бичлэг чи хийя гэсэн чи бүгд алга болсон. Имүүжин пиццагийн эх оронч гэж үгсэн. Ацна гэдэг биз та. Хулан надаас асуугаад ах. Би хуланд зориулаад бүтэн 30 40 минутын лайв хийсэн шүү. Хуланд зориулаад. Үнэн худлааг нь мэдгэдэггүй. Яг 1 сая доллар авч байгаа л үйлдэл дээр л баригдсан сурагтай байлээ. Яг 1 сая доллар авч байгаа л үйлдэл дээр баригдсан сурагтай байлээ шүү дээ. Тарих угаалт юм уу? Юу юм? Тэгээ одоо энэ тагнуул магнуулаас одоо мэдгэдлээ гаргах байлгүй. Энэ хүмүүс босохгүй, тэмцэхгүй одоо үнэхээр хилмигдсэн. Яагачгүй бахт наваа чи хийцсэн бол одоо одоо яагачгүй үнийг авчи чи хиймээргүй юм. Зүг зүгээр үнэ. За тийм байна. Би сайн юу вэ? Кофе нэрүүлчихвэн. За тэгээ одоо миний постон дор элдв янзын цэдэн балмал гэж бичгээ боль заа. Би цэдэн бал гэж бичсэн хүмүүс би шууд болох гэж шүү. Тий. Та нар одоо элбэг дөржиг үгүй ядчихаа хүзүүгүй хэлста. Эх орносоо урагч үнэн үү? Үнэн. Тэр юм ногш. Америк нэгдсэн улсад хөдөлгөлтөө хулгайч. Бууцсан ч багтна элбэг дөржиг. Яг энэтэй адилхан 30 жилийн өмнө та нар цэдэн бал даргаыг үгүй ядаад Оросоос авчир энд дүүжлэн халуун хийжсэн шүү. Эх орносоо урагч хийжсэн шүү. Тэгээ одоо цаг хугацаа бүгдийг мартуулах юм да. Одоо нөгөө нэг алан дүүжлэн эх орносоо урагч Монгол улсын баг ихэнх газрыг Оросод өгсөн. Оросын гар хөл монголчуудыг 42 жил Оросоотой нийлж дарамтлсан. Муу дарангуйлагч гэж үгүй ядаад байсан чинь одоо бурхан болсон. Бурхан шиг шүтдэг. Одоо элбэг дөржиг та нар 30 жилийн дараа бурхан болгох уу? Шүтгүү. Элбэг дөржиг сайхан амтан байгаагүй. Элбэг дөрж Монголыг аварсан гэж шаах уу? Шаанад. Азар би та нар шиг энд мэдрэл муу та мартамхай биш юм л та. Би бүгдийг нь ажиглаж ийдэг. Би бүгдийг нь хянаж ийдэг. Драмын жүжиг дэрэгдээс нь үжид зүрх сэтгэлээсээ ийдэс бүхэндээ шингээж үзэж мэдэхгүй учраас л эвлүүлж хийсэн зэлэгцэн урлагт парад уралдаг байх та гэж боддог. Зүв. Бямбхүү бямба маш их зүв яаж байна. Энэ ингээ ард түмнийг ингээ саарл гэдэг хугаад хүмүүс одоо сүүлийн хар мас гэдэг. Тэрийг уг нь саарл үе гэдэг байхгүй. Гэтэ 100% 100 хүн байлаа гэж бодоход юм байхгүй. 70% нь саарл. Саарл байхгүй. Одоо хар мас. Ийм гэсэн үг. Ер нь мэдрэл муутай гэсэн үг. Тэ энэ хужаагийн вакцинтай мах эцээр угаад мэдрэл нь муутацсан юм хүмүүс. 70%. За үлдсэн 20% нь болохоор кино театрт очиж байна. Арай дээр залуучууд 20%. Тэгээ үлдсэн 10% нь дуур драм үздэг байхгүй. За ингээд нэг 70% нь за хар мас энийг үзье за. Хар мас. Тэгээ ингээд юм жижиг юм ба бүр жижиг. Тэгэхээр энэний чинь 110% нь театрт очиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ тархины левлэр тархин хэр их хөгдсөн байна тэрүүгээр яг юм үздэг. Бүр өндөр зэрэглэлд очсон хүмүүс бол дөөр үздэг юм билэ. Тэгээ манайхын ч одоо нэг юм эвлүүлгийн үзэл. Имүү чиг би мэдэн штэ. Наад хэдэн яруу найрагчтай ч би энэ юм бэ гэдэг бүгд ээ. Имүү чиг бол либерал. За за. За ингээд энэ удаагийнхаа лайвыг өндөрлөё. За шэйрлээд өгөөрэй. Манайхаа одоо тэгээд гараа сунгараа. Би яах вэ? Ингээд намайг одоо ингээд элдв янзаар хавчаал, надаас хүмүүс урвж гин. Хэсэг хугацааны дараа би эргээд ирэхэд нь бас урдаас нь салаавч өгч. Зүг амруу нь би тви маа гэд. Чи яг намайг ямар үед алга боллоо? Одоо яг тэрэн шигэд зайл гэж хэлээ зогсож явах би зүрхтэй хүн, зоригтой хүн. Тэгэхээр одоо надаас урвж байгаа миний цус цэвэр нэвтрүүлгийг хийхгүй, хийлэхгүй, миний нэвтрүүлэгт оролцохгүй гэж нэр
нэрээ татж байгаа, цухтааж байгаа, элдв янзын шалтгаан тоочж байгаа энэ хүмүүс эргээд уулзахгүй хаа надтай. Би зүгээр хэлнэ. Би яагаад гэвэл би өөрийнхөө юмыг өөрийнхөө барааг сурталчлах гэгүй. Би нэг пүүз заруулах гэж дуудаагүй. Тийм биз? Би хортоо мах, вакцинтай мах зарах гэж би энийг сурталчлаад гэж хэлээгүй. Би Монгол улсын эрхчлөө тусаар тогтнол ариун байдлын төлөө Монгол төр ариун байгаасаа Монгол улсыг цэвэр цустай монголчууд мөн удирдаасаа гэж би энэ нэвтрүүлгийг хийж байгаа. Бүх юмаа золиослоод бүх юмаа хоошин тавиад зүтгэж байгаа. За яг ийм үед хүмүүс танигдчихээн. Миний нэвтрүүлгийг гаргахгүй байх, хийхгүй байх бүхэл талаар намайг одоо янз бүрээр оролдож байгаа. А гэхдээ би шалчганаад байхгүй хүмхийгээ зууж явж байгаа л ард нь гарна гэж явж байна. Болохгүй бол би одоо залуу жоохон яруу найрагчдаар бишүлэг өмшүүлнэ. Энэ хөгшин ашиг сонирхолтой ихтэй мөнгө хардаг энэ хөгшин яруу найрагчдаас татгалзаад дандаа жоохон залуу яруу найрагчдаар би Монголын тухай шүлэг уншиж би стор клаша хийнэ. За та нараар бол дутхгүй шүү. Монголын яруу найраг та нар биш шүү. За тунгалдан зөвхөн шонхрууд нь сэн. Дараагийн лайв хүртэл түр баяртай. Шэйрлээд өгөөрэй манайх.